За үзэгчтэй харин та бүхэндээ өргөжлүүлэн дараагийн мэдээлэл өргөх гэж байна. Тэгэхээр Монголын хүүхдийн театр Монголын за хүүхдийн ордны драмын дугуйлангийн сурагчид үлгээтэй ине тоглолтыг бол 21-р жилдээ бол тоглож байгаа. За энэ талаарх сурвалжлагыг алтын шиг бэлтгэсэн байгаа. Анхаарлаа хандуулна. Монголын хүүхдийн ордны драмын дугуйлангийн хүүхдүүд за өнөөдөр 4 сарын 1 инээдмийн баяртай холбоотойгоор тоглолтоо ихэр бол бэлдэж байгаа нь инэ. За бид тоглолтыг өдөрдөж байгаа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Нямцран багштай уулзаад байна. За ер нь тоглолтын онцлогоос эхлээд мэдээлэл өргөхөө. За телевиз үзэн сууга эрхэм хүндэт үзэгчтэй энэ өглөөний мэндийг хүргэе. За Монголын хүүхдийн ордны драмын дугуйлан байна. Энэ үлгээтэй инээд хошин шоу тоглолтыг зохион байгуулж тоглолсоор одоо 20 гаруй жилийн ардаа үдээд байна. Энэ жилийн үлгээтэй инээд хошин шоу тоглолтын маань онцлог гэх юм бол бид нар одоо тоглолтынхаа нээлтийг эхлэлээг болохоор Монгол үндэсний хев маяг үзүүлсэн, Монгол хувцасыг өмссөн, Монгол их орноороо бахархсан, омгорхсан одоо жишээлбэл 9 эрдний орон гэж шүлгээр эхэлж байна. Хамаг Монгол дууг дуулаад ардаа үндэсний бүжигтэйгээр хүүхдүүд маань тоглолтынхаа нээлтийг хийж байгаа. Манай тоглолтын энэ жилийн онцлог бол монголоороо омгорхыг, монголоороо бахархыг гэсэн одоо үлгээтэй инээд тоглолтын маань эхний хэсэг бол аялгуутаа инээд гэсэн юм хэсгээс бүрдэж байгаа. За бас хүүхдийг хүүхдээр дамжуулж хөгжүүлэх тийм ээ. За ялангуяа хошин урлагаар дамжуулж одоо бусдад тийм ээ. Одоо бас инээдэг биелгэлэх гэж шүү дээ. А тэгэхээр яг тухайлах юм бол зарим нэг одоо тоглолтуудаас нь онцлол. За манайх бол нийтдээ нэг эхлэл төгсөлтөө нийлээд 9 за 7 номероос бүрдэж байгаа юм байна. Энэ 7 номероос бол за хамгийн эхлээд 10 жилийн хүүхдүүдийн амьдрал, өнөөгийн уур амьсгал 10 жилийн хүүхдүүд тэр орчинд яаж амьдардгуу тэрнийг одоо инээдмийн хэлбрээр багш нартаа, найзуудтай илэрхийлж байгаа. А тэгэхээр тэрэн дээр одоо хүүхдүүд маань жил болгон 10 жилийн номеруудыг бэлддэг. Гэхдээ энэ жилийн 10 жилийн номерын онцлог гэх юм бол багш хүнийг илүү их товоолгож гаргасан, илүү их хайрлсан багш хүн яг хүүхдийнхаа төлөө байдаг шүү. Чин сэтгэлээсээ шавнырийнхаа төлөө ажилдаг шүү гэсэн энийг хэлэхээр 10 жилийнх дээр бол номерын бол хэлэх гэсэн санаа байгаа. За дараагийн номер бол гэр бүл гэсэн сэдвтэй байгаа. Энэ сэдв дээр болохоор ерөөсөө л хүүхдийн хүмүүжил төлөвшил бол эцгэхээс. Эцгэх гэдэг бол хүүхдийн самбар тойлно. Хүн одоо өссөн хүний өсөх орчин хамгийн чухал. Хамгийн их цагийг бол бид нар автагаа ээжтэйгээ гэр бүлийнхаа халуун дулаан орчиндөө өнгөрүүлдэг. Тийм ээ, гэр бүлийн аз жаргал байдаг. Тэгэхээр эцэгчүүд ямар ааш аягтай, ямар харилцаатай, амт харилцаатай байна вэ? Хүүхдэд яг тэгж тусч идэг. Тийм болохоор одоо өөрчлөлтийг өөрөөсөө эхэлцгээе. Хүүхдийнхээ хүмүүжилд эцэгчүүдэд анхаарцгаая гэсэн ийм мессежийг өгөх зорилготойгоор хоёр дахь номер явагдаж байгаа. А дараагийн номер гэх юм бол төрсөн өдөр гэдэг номер байгаа. Төрсөн өдөр дээр одоо төрсөн өдрийг манайхан те бэлэг авдаг, хоолны газар ордог, одоо бие биендээ таалагдсан ундаа үнэтэй бэлгүүдийг өгдөг, гоё ресторан гадуур тэмдэглэдэг гэсэн ийм ерөнхий ойлголт манай хүүхдүүдийн дунд байгаад байгаа байхгүй. А тэрнийг эвдэх журмаар хүүхэд хүүхдтэй төрсөн өдрийн баярын мэндийг яаж хүргэж болдгийг ингээнээр дуулж болно, бүжгэлж болно, шүлэг бичээд өгж болно, шүлгээ уншиж өгж болно, тийм ээ. Төрсөн өдрийн бэлэг гэдэг бол чин сэтгэлийн юм байдаг гэдгийг л хэлэх гэсэн. Тэрнээс үндэв биш, мөнгөндөө биш гэсэн ийм санааг өгөх гэсэн ийм номер байгаа. За тэрний дараас нэг асуу. Одоо хүүхдийн орнд бол маш олон дугуйлан хичээлдэг шүү дээ. За яг энэ хошин урлагаар одоо хичээлж байгаа хүүхдүүд юугаараа давуу талтай байдг юм лөө. За ер нь драмын урлаг гэдэг мань өөрөө ярих урлаг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эхлэл нь хөгжсөн хүн л аль салбарт хөгжөөд байна гэж үзэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүүхдийн хэл ярианы хөгжил төвшинг одоо маш сайн хөгжүүлж өгдөг. Ярих чадвар маш сайтай болдог. Эн чинь ерөөсөө л ярьж байгаа шүү дээ. Номерууд дээр бол тэр үгийг яаж хүнд хүргэх вэ? Чанга, тоо, амны хайрцагтай, дигцтэй, дотоод сэтгэлгээтэй яаж ярьж сурах вэ? А тэгээд манай хүүхдүүд энэ дээр их нэгдмэл болж өгдөг. Хошин урлаг өөрөө хүнийг маш олон тал руугаа хөгжүүлж өгдөг. Манай өнөөдрийн тоглолтод орж байгаа номер дуу байна, бүжиг байна, тийм ээ жүжиг байна. Урлагийн одоо симбол бүх төрлүүд л орж байгаа шүү дээ. Тэгэхээр ингийн тулд энэ хүүхэд чинь хөгжмөө сонсож, энэ химжээтэй байна, бүжиглж, энэ дуулж ийн гэл бүхий л юмд суралцж байгаа. Их нэгдмэл чөлөөтэй өөрийгөө илэрхийлэх чадвартай, өөртөө итгэлтэй болж хүмүүжиж төлөвшдөг өөрөө арай онцлогтой.
За өнөөдөр 4 сарын 1-нтэй холбоотойгоор Монголын хүүхдийн ордны драмын дуулангийн сурагчдад бол тоглолтондоо бол бэлдсээр байна. За энэ өглөө цаг мөчид эртлэн босож бол бэлтгэлээ базааж байна. За яг түрүүнд одоо энэ тоглолтын талаар мэдээлэл өгсөн одоо драмын дуулангийн багш, соёлын тэргүүний ажилтан Нямсрэндэ баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье.